Морьтой монголчуудын мөнхийн омогшил Тодмагна подкаст. Морьтны төв соёлыг түгээгч түүчэлэгчдэд зориулсан 7 тутмын подкаст. Тодмагна аппликейшн 12 жилийн түүхтэй Тодмагна сэтгүүл цахим боллоо. Та манай аппликейшнээр дамжуулан бидний өмнө нь бэлтгэн гаргасан 130 гаруй дугаар сэтгүүлүүдийг хүлээн авах боломжтой боллоо. Мөн Тодмагна сэтгүүлийн редакцаас бэлтгэн гаргадаг мэдээлэл болон зөвлөгөөг үн төлбөргүй хүлээн авахын чадвар. 7 хоног бүрийн видео болон аудио подкастыг хүлээн авч сонсоорой. Өдөр бүрийн зурлаг, цагаагаарын мэдээлэл, ардын хувьсгалын 90-100 жилийн ой хүртэлх наадмын бичлэг зөвхөн манай аппликейшнээр. Тодмагна. Морьтны соёлыг түгээгч түүчилэгчдэд зориулсан 7 хоног тутмын Тодмагна подкастынхаа ээлж дугаараар өчрөн залгаж байгаадаа баяртай байна. За энэ удаагийн маань зочин морьны гэрэл зурагчин Чулуунбаатарын Гамболд гэдэг хүн хүрэлцэн ирсэн байна. За Гамболдыг бол ер нь баг танилцуулахгүй хөө. Тэгээ надаас өмнөх Гамболд морьны Гамболд шүү дээ. Тэгэхээр бол би одоо бас танилцуулах гэхлээр одоо өчигдөр хувьд ямар хэмтэл тоо. За тэгээд Гамболд маань Харгаман өв соёл төрийн бас байгууллагын тэргүүнээр ажилладаг. Морьны өв соёлыг түгээн дэлгэрүүлэх тухайд, бусдад хүртээх тухайд хамгийн өргөн агуулмжаар ажиллаж байгаа хүмүүсийн нэгэ гэж би хувьдаа дүгнэдэг. Тийм учраас өнөөдөр подкастынхаа зочноор урьсан байгаа. За шинэ оны минь төргий. За гараад удаагүй байна тий. Тийм байна. За шинэ оны минь дэргье. Улиран өнгөрсөн 2021 онд бол бас Гамболдын хувьд бол бас нэлийн ачаалтай гэдэг юм үр дүнтэй жил байсан баха гэж би хувьдаа дүгнэж байгаа. Яагтвэл Монгол улсын хэмжээнд одоо түүхэнд бас тодор бичигдэх тэр маш том ном бүтээсэн тийм ээ. Тэр талаар бас манай уншигчдад, манай үзэгчдэд бас мэдээлэл өгөөч. За 2018 онд одоо ингээд Аргамаг өв соёлын төрийн бас байгууллагыг одоо морины зураач, судлаач, дашдамбэрэл бидэд нөхдүүд байгуулад тэгээд энэ бүсийн наадмын намыг хийя гэсэн санал нэгтэйгээр бидэд энэ нь яг нэг дашдамбэрлэлийн гаргасан нэг түүхтэй түмний ихэд номны үргэлжлэл улсын наадам их хурдын номнууд гарцсан байсан. Тэгээд энэ бүсийн наадмын намыг хийя гэд 18 онд эхэлсэн. Тэгээд одоо 3 жилийн хугацаанд энэ намыг хийж бод дуусгаад байна. Тэгээд одоо мөн одохгүй хэвлэлтэнд орж одоо хэвлэлдээс гарах уншигч төвний хүртэл болох юм аа. Энэ хүн ном маань болохоор одоо Монголд морин уралдаан үүсч хөгжснөөс хойш одоо Монголын морин спорт ОХТ холбоо болон засгийн газрын шийдвэрээр зохион байгуулагддаг бүсийн наадмын уралдаанууд орсон. Нийтдээ 151 наадмын давхарцсан тоогоор 4280 уяач морь орж байгаа. Энэ бол 1990 онд одоо хамгийн том даншиг наадам буюу Монголын нууц тавчааны 750 жилийн болж тэрхүү наадам одоо хамгийн өнөрөгдөн одоо ардчлал гараад одоо тийм сайхан наадам болж исэн. Тэрнээс хойш болсон, өнөө хүртэлх болсон. Энэ зууны 3 бүсийн наадам хүртэл ороод нийтээ 151 наадмын зураг, тайлбар, дээр нь бидэд урд нь хийжсэн номнуудаас онцлог нь юу гэхээр тухайн айрагцсан морины удам өгшил, унган эзэн одоо удам өгшлийн бол маш дэлгэрэнгүй оруулж өгч байгаа. Тэрүүгээр маш их онцлог, маш их хугацаа орсон. Нэлээд томоохон бүтээл болж байгаа. 151 уралдаан гэхэл нэг зүйлийг тодруулмаар энэ жишээлбэл одоо ингээд жил болгоно нөгөө улсын цолны асуудал яригдахлаар л одоо уячт нөр энэ бүсийн наадам гэдэг цолны тодорхойлолтод явуулцдаг. Гэтэл энэ бүсийн статустай байгаагүй маа гэж зарим нь ярьдаг, зарим байдаг. Тэгэхээр яг тэр та бүхний 151 гэдэгт хэдэн оноос за 90 оны Монголын нууц тавчаа. Тэгэл одоо хэдэн он зарим нь одоо ингээд нэг эргэлзээтэй байдаг шүү дээ. Бүсийн статустай ч юм шиг, үгүй ч юм шиг заримдаа тооцоод. Ер нь бол бид нар энийг бас ОХТ холбоотой бас нэг ярилцаж бас шийдвэрлэж хамтарч хийж байгаа. Одоо энэ өмнө ажиллаж исэн ОХТ холбоотуудын нарийн бичгүүд удирдлагуудтай холбогдож одоо энэ аль нь яг бүсийн чанарт орж байгаа юм бэ? Аль нь бүсийн биш юм бэ гэдэг юмнуудыг бол бүгдийг ярьж цаваа тэрийг тулгасаа. Тэгэхээр бол ер нь бол Монголын морин спорт ОХТ холбооны одоо тамга тэмдэг бүхий гэрчлэгээ өмнөлөх дипломтой тэр наадмыг л бид нар одоо бүсийн наадмаа. Сүүлийн үед бол арай замбараатай ш нэг засгийн газрын шийдвэрүүд болоод батлагдсан наадам учраас бол тэн дээр бол нэг маргаан гарахгүй байгаа.
90-ад онд болж исэн хаврын уралдаанууд одоо Бонцгол жаргасны нэрэмжил анхны тэргүүн Бонцгол жаргасны нэрэмжит хаврын уралдаанууд маш их олноор зохион байгуулагдаж ирснээс хойш ганц нэг уралдаанууд бас бүсийн бус гэсэн юунууд яваад идэв. Тэрийг бол бид нар одоо тухайн үед ажиллаж исэн УЭЖ-ийн холбооны дараах удирдлагуудтай холбогдож тэрийг бол одоо маш нарийн нэгтэлж гаргасан баг. Тэгээд гарснараа бидний энэ ном бол ер нь бол одоо нөгөө УЭЖ-ийн цол хэрэгэм авах одоо аль зэрэглэлд ордын тий. Одоо энэ хүн нэг хүн тодорхойлтоо өгөхөд тэр наадамд харигцаа энэ наадамд харигцаа гэхэд бидний одоо энэ ном бол ер нь бол одоо түүхэн баримтуулаад үлдчихэж байгаа гэсэн үг. Тэрүүгээр бас ном маань их онцлог. Одоо жишээлбэл нөгөө эргэлзээтэй байдаг уралдаанаас жишээлбэл тэр уралдаан бол одоо яг бүсийн статустад ордгийн байлээ. Тэр бол ордгүй байлээ гэдээ бас мэдээлэл хүүднээс хэлж болох уу? Ер нь бол УЭЖ-ийн холбооны зохион байгуулсан уралдаанууд бол бүгд л ороод байгаа. Одоо ер нь бол эргэлзэх юм бол маш цөөхөн болсон. Бараг бид нар зэгцлээд нэгтэлсэн. Одоо өмнө ажиллаж исэн тухайн үеийн УЭЖ-ийн холбооныхантай холбогдоод тухайн үеийг наадмыг зохион байгуулсан хүмүүсээс бид нар нэгтлээд гаргацсан учраас одоо яг тийм эргэлзээтэй юм бол байхгүй болсон баг. Тэгэхээр одоо бол 90 оноос хойш өнөөдрийн хүртэл Монгол улсын хэмжээнд бол 151 бүсийн уралдаан зохион байгуулагдсан байна гэж ойлгох уу? Тий. Бүсийн наадам. Энэ дээр цал зэрэг дээр орохоор улсын наадам болоороо явчихна шүү дээ. Нөгөө одоо ингээд ном бүхэл бүтэн юм том түүхэн ном боогод дуусч байгаа юм чинь бас ингээд статистикууд харагдаг байх л та. Одоо юу гэдэг юм бэ? Аль хамгийн өтгөн гэдэг юм уу? Хамгийн одоо нүсэр өтгөн уралдаан хэдэн онд болж байсан? За. Тэгээд энэ бүсийн уралдаанууд бас сайхнаас доорлоо. 90 оны наадам бол тэр Монголын улс төвчөөний хамгийн анхны том бүсийн наадам, Даншиг наадам гэдэг нэртэй болж исэн. Тэр бол одоо асар их өргөн болж исэн юм байлээ. Одоо би бол тухайн үед өөрөө тэр мэнд очиж үзээгүй. Зүгээр очисон хүмүүсийн мэдээллийг аваад тэгээд нөгөө зураг архив юмнаас харахаар маш их өтгөн өнөр өтгөн болж исэн. Их том наадам болж исэн юм байлээ. Тэрнээс хойш одоо дараагийнхаа 95 оны сар хайрхан буюу завхны дөрвөлжинд болсон Орон Эрдэнэ Баташ оршил өргөх Даншиг наадам гэж болж исэн билээ. Тэр мөр бол одоо жишээ нь Баруун аймагуд их хамрагдсан. Бас л их өтгөн наадам болж илээ. Анхдагч Баруун аймгийн наадмууд тэндээс эхэлж исэн байх жишээний. Ингээд ерөөхдөө ингээд яваад нэг ОЕС-тэй холбоо нь 95 онд байгуулагдаад хаврын уралдаанууд маш их эрчимтэй хөгжөөд морин уралдаан маань өөрөө хөгжөөд ирсэн. Энд одоо нэг ОЕС-тэй холбоо ингээд албан ёсоор тамга тэмдэггээ аваад ингээд ирэхээр нөгөө уралдаанууд маань одоо маш олныг хамраад уралдаан маань их хөгжөөд ингээд ирсэн юм бэлээ. Одоо цол зэрэгт ороод улсын чанартай болоод ирэхээр тэгээд хаврын уралдаанууд тэр үед бол айгүй их болч байсан. Тэгээд дараа нь одоо 2010 онд л засгийн газрын нөгөө бүсийн уралдаанууд гэж ОЕС-тэй холбоо маань 9 оноос хойш одоо албан ёсоор маш өргөн дэлгэр болж исэн. Одоо ялангуяа бүрийн сэргэлэн гэж нарийн бичгийн дарга ажиллаж байгаа үед бол маш олон их одоо манай намд орж байгаа 151 наадмын их 60-70% нь бол одоо сэргэлэн даргын үед одоо болсон байт юм билээ. Статистикийг харахад. Тэгээ бид нар нэг нарийн статистик гэдээ бас энэ дээрээ давхар гаргахад ер нь бол аль аймагуд нь одоо хэний аль аймгийн морд нь маш олон айраг төрөө авсан байгээ ярихаар сумдаар нь аймгаар нь гаргаад сумдаар нь гаргасан жишээ нь Төв аймгийн сэргэлэн сум бол одоо нэгт явж байгаа жишээний. Тэгээд дараа нь одоо Сүхбаатар аймаг чинь халдсан сум өгөхөд чинь бараг 2-3-аар орж иж илээ. Тэгээд дундговын хулд гээд ер нь бол сонин статистик тоонууд гарч илээ. Харин бас яг тийх бах. Энэ 151 уралдаан дээр ер нь анализ хийгээд харах юм бол нэлээд их юмнууд гаргаад ирэх боломжтой л харагдаж байна. Тий, одоо уяачаар нь гаргая гэдээ бид нар бас үзлээ. Тэгэхээр одоо бас айгүй бас бэрхшээлтэй юм. Яг наад асуултыг чи асуух гэсэн. Бүсийн уралдаанд хин илүү айраг төрөө авсан байдаг юм бэ нэ гэдэг. Тий, нэгэд альва юм чи нөгөө цаг хугацаатай он дараалалаар ингээ яваад байгаа. Жишээ нь одоо ононгоо бол одоо нэлээд дээгүүр орж байна. Жишээ нь одоо ононгоо дээр ингээд бид нар онон манлагийн одоо 9 адуунууд ингээд үзэхээр одоо сүүлд нь ононгоо эхэлж уйж байгаа 90-ад онд уйж байгаа сүүлд нь одоо бэлгээ уяад ирсэн. Сүүлд болдоо уяад ирсэн. Ингээд 2-3 хуваах уу алийг гэхээр айгүй хэцүү бас. Нарийн гаргахад бол нарийн хэцүү юм байлээ. Тэгээд нэг 2000 оны оноос хойш бол ер нь Самбай сарангийн аюугаа бол нэлээд бас нэг олон хүний юмар уйжсэн ч гэдэг юм уу тэр утгаараа нэг айраг төрнөний тоо маш их байх жишээний. Сүүлийн үед бол одоо ононгийн бэлгээ их баяр уяач гэдэг
ингээд нөгөө олон хүний моридыг галын системд ороод нөгөө олуулаа болоод ирэхээр бас галаараа төрөө хайрны бас л их сонин таа гарах юм бэл. Адууны удам хөшлийг тодтогч өгж байгаа гэдэг бас их одоо авууштай санагдчихэв. Яг тэгэхээр энэ ер нь бол энэ ном маш том гарын авлага түүхэн баримт олж үлдэх нь бол тодорхой. Би өөрөө сэтгүүлч минийхээ хувьд ч гэсэндээ маш хүлээж байгаа. Одоо хурдан хяналтаас араасаа үзэх юмсан гэдэг ингээд бодолж байгаа. Ер нь бол бас морь сонирхчд маань бас нэгийг аваад тавьчихад ер нь л ингээд цаг хугацаа өнгөрсөн илүү үнцэнтэй болоод том түүхэн баримт олж үлдчихэж байгаа. Тэгээ удам хөшлийн тухайд гэдэг сая та хоёлоо ингээд ууч юм авсан аймаг орон нутгаар нь ялгадаа ш. Удам хөшлийн тухай тэгвэл бүсийн уралдаанд давмгай амжилт үзүүлсэн хаана ямар удамтай адуунууд аль чигийн аль сумын одоо мэдээж яг зүүн тал давмгай болов гэсэн баримжаа. Тийм ер нь одоо Сүхбаатар аймагт дээгүүр орох юм билээс. Нэг эхний юунд бол Сүхбаатар аймаг орно. Ер нь л одоо баруун аймагуудын сүүлийн амжилтуудад ингээл нэг удам хөшлийн асуугаал бичгээр Сүхбаатар аймгийн гаралтай адуунууд байх жишээ нэ. Тэгээд одоо сүүлийн үед нөгөө үржүүлэг хийгээд гаргасан адуун одоо импортын адуутаа үржүүлэг хийхээр дандаа л нөгөө их тал нь дандаа л Сүхбаатар гүнүүд байдаг. Тэр дундаа Сүхбаатар аймаг дотор бол яг халдсан бол бас нэлээд өндөр дээгүүр орж илээ. Сүхбаатар аймаг нийтдээ нэг 400 гаруй айраг төрөв авсан байхад Сүхбаатар аймгийн халдсан сум баг 25-6%, 4.1-ээс илүү хувийг эдэлж байгаа гэх жишээ. Тэгэхээр нөгөө халдсангийн унаг хаа суралтна гэдэг шиг ер нь бол арай л сонин юм таанууд гарах юм билээ л дээ. Нэг ер нь одоо бүсийн уралдаанууд хамгийн өргөнөөр зохион байгуулагдчихсэн. Нэг жил чи 6 өнтер 7 7-8 хүртэл болж исэн байна. Одоо 13 онд жишээ нь одоо хаврын 3 уралдаан, хаврын 2 уралдаан, зуны генис минис ороод их хурдан ороод ингээд хаврын 6 уралдаан болж. Зуны 6 бүсийн наадам болж исэн. Гэгчнээ. Ер нь нэг жилд нэг оргил үедээ 7-8 наадам болж исэн байлаа. Ер нь тэгээд дундаар нэг 5-6 наадам нэг жилд бүсийн чанартай наадам болж исэн байна. Улсын наадмаас гадна. Бүсийн наадамд хамгийн олон харигдсан төрүүлсэн гэж харагдсан уу? Ер нь бол тиймэрхүү бас статистик гаргаж байгаа. Тий. Бүсээс одоо жишээ нь одоо их морийг 2 морь төрүүлгсэн, 3 морь төрүүлгсэн ч юм уу азарх төрүүлгэж харигдсанараа гэдэг ингээд ер нь бол сонин таанууд гарч байгаа. Энэ номон дээр бол гарах юм. Маш их хүч хөдөлмөр зарчлах шиг уяачт маань ээлжээр очсон л адууныхаа удам хөшлийг хэлдэг. Тий, ер нь бол одоо зөндөө олон энэ одоо маш олон хүн ингээд энд оролцож байгаа л да. Одоо маш олон зөвлөхүүд байна. Одоо жишээ нь анхны нарийн бичгийн дараа баяр магнагаас ахуулаад бүрийн сэргэлэн нарийн бичиг. Тэгээд одоогийн энэ ОСТ холбоо хүртэл одоо бидэнд одоо нөгөө цуваа толголт энэ одоо нэр усан ингээд нэг дутуу зөрөөтэй ирсэн юм. Ганц нэг юм зөрөөтэй юм ирж ин тэрийг одоо бид тухайн зохион байгуулсан ОСТ-ийн холбооны зохион байгуулагч нартай холбогдож тухайн аймагт болсон гэхэд аймгийнх нь ОСТ холбоотой холбогдож. Тэгэхээр одоо бүх аймгийн ОСТ холбоодод ер нь бол морио гэсэн бүхэл хүн оролцож байгаа. Тий, тэнд морио харигдуулж байсан уяачд хүртэл оролцож байгаа. Жишээ нь бид нар одоо утас шүрмсийг олоод одоо дээгн үеийн хүмүүс байхгүй зүгээр хүүхдийг олоод нөгөө адмын зөв асуухын тулд яг тэгэхээр бид нар үнэн бодит мэдээлэл өгөхийн тулд заавал нөгөө тухайн эзэнтэй буюу хэрвээ тэр эзэн байхгүй бол одоо өр хүүхдтэй нь холбогдоод энэ ер нь яг хэний адуу вэ? Ингээд бид нар нөгөө одмын зөв гаргаад байгаа байхгүй юу? Ер нь бол яг энэ одоо бидний үед ингээд морины хөгжил их сайхан үедээ явж байна. Бидний дараагийн үед юу үзэх вэ гэхээр энэ хөгжлийн маань энэ 31 жилийн түүхэнд одоо энэ оролцсон энэ номон дээр юу харж болох вэ гэхээр энэ ер нь хаана хаяа дуун ядаа муугаалж хорлож ирсэн. Айл уу яаж ингэж явж ирсэн. Тэгээд энэ нэг айлаас одоо чинь энэ дээр айгүй сонин дагараа шүү дээ. Жишээ нь одоо Сүхбаатар аймгийн нэгэн ордтой айл байхад нэг сум байтгаа нэг айл байхад хичнээн адуу их тал эцэг талаасаа гарсан ингээд удам айгүй дэлгэрэнгүй мэдээлэлүүд орж байгаа. Энэ номыг тухтайхаа авч дарах юм бол олон юм болох юм байна. Одоо мэдээж гол авлага бол одоо номын суурь бол фото ном гэрэл зураг дээр тулгуурласан ном байгаа шүү дээ. Тэгэд ихэнх нь бол мэдээж яг Дашкатай хоёр нийлж байгаа учраас баг архивын чинь 60-70% нь бүрдчихэж байгаа байна. Тэгээд бол байж. Дашка маш сайн цуглуулсан. Өөрөө бол баг бүсийн уралдаанууд баг үүсгэн одоо би болоод жоохон дэлгэрж явах үеэс эхлээл аппарат өөрөд гэдэг гэсэн болохоор архив буюу мэдээлэл одоо дата бааз бол хангалттай бас байсан байх гэж бодож. Тий, ер нь бол яг би ч одоо баг 90-ад оноос ордморны зураг авч эхэлсэн гэхээр бас аваа жилийн хөдөлмөр орсон байгаа. Дээр манай Дашканбэрл өөрөө маш их юм цуглуулсан, маш их судалсан. Тэгээд өмнө нь нөгөө
улсын наадмын ногоо ном гаргацсан. Дээр нь нөгөө их хурдаар ном гаргацсан учраас ер нь бол бараг л одоо материалын баазын хувьд бол маш их өргөн мэдлэгтэй. Дээр нь тэгээд миний фото бид нар тэгээд бас энэ дээр бас маш олон гэрэл зурагчид орж байгаа. Бид тухайн үед одоо гама гэдэг тэг жишээний Розенгийн инкут гэдэг хүнээс бид нар зураг маш олон хүмүүсээс зураг одоо тодорхой хэмжээний хөтөлбөрөөр авч оруулж байгаа. Бидний надаас өмнөх үеийн одоо олон хүмүүсийн зураг орж байгаа. Жишээ нь бүсийн наадамд бид нар зэрэг болоод 5 6 наадам зэрэг болоод ирэхээр амжихгүй учраас одоо ингээд маш олон хүмүүний хөтөлбөр орж байгаа. Ийм л том бүтээл болж байгаа юм л да. Одоо ямар хөө хэмжээтэй нөгөө ногоо ном ч юм бол ийм том шүү дээ, тий? Тий, тэр ногоо номноос арай жижигээ ер нь стандарт, номын стандарт хэмжээгүй А4 хэмжээтэй гарах юм. Тэгээ нийтдээ 1100 гаруй нүүртэй. Том ном болж байгаа. Нилээ ном том ном болох юм байна. Тэр нөгөө шарын гавьяахын чинь юу чинь хэд юм бэ? Гэргээ чинь бас 1000 орчим баха. Ер нь тэр орчимд бол ном болох юм байна, тий? Тий. За, номын тухайд буюу шинэ уран бүтээлийн тухайд юм байж. Гамболд морины гамболд гэрэл зурагчин гамболд гэдэг хүний тухайд бас жоохон одоо жижигэн тайлбар хийж ярилцъя л да. Ер нь яагаад энэ олон салбар дотроос морь гэдэг тухайн үед ялангуяа таныг морь сонирхож эхэлж явах үед морины гэрэл зураг авч явах үед одоо ийм морь одоо төдийлөн нийтийн анхааралд ордгоо хүн одоо ингээл одоо бол морь сонирхдаг хүн олон болсон маш их болсон тий. Таныг гэрэл зураг руу орж явах тэр үед бол тийм байгаагүй. Яагаад энэ салбарыг сонгох болсон юм бэ? За ер нь бол яг миний гэрэл зураг бол одоо хоббигоороо гэх юм уу манай ах одоо Гамбат ах маань ингээд гэртээ одоо нэг Оросд сургуульд явж ирээл нэг юм зургийг угаадаг одоо нэг өөрөө угаадаг тийм одоо нэг лаборатори авчирсан одоо нэг хар зураг аваа ингээд угаадаг тийм тэгээд ер нь бол ахыхаа одоо сонирхлын дагуу би өөрөө хөтлөгдөж энэ зурагд их хоббитай болоод орсон. Дээр нь бол яг миний нөгөө багада хөдөө өссөнийх өвөө эмээ дээрээ өссөн. Тэгээд нөгөө бас л адилхан нөгөө Монгол хүүхдийн адил мал хойд явдаг, морь ундаг. Тэгээд ерөөхдөө би нөгөө 80-аад онд одоо нөгөө Баярмагногоон төмний ихэд тэгээ шар номыг би өөрөө бүр номын дэлгүүрээс очиж аваад 10 жилийн сургуулийн сурагч багт тэр номыг үзээд тэгээл нөгөө тухайн үед одоо жишээ нь ханд дорж хонгоралзмаар хөдөл 3 төрүүлсэн гээл. Тэгэл тэр мөрийг хараад ер нь нэг тийм гоё энэ Монгол хүний нэг омгшилч тийм яхаараа юм олон төрүүлдэг ямар төрүүгээл тэрийг унших. Тэгээд энэ маань хөтлөгдөөд нөгөө гэрэл зураг авах хобби маань бас ингээд нөгөө хөтлөгдөөл ер нь явцсан сонирхол. Энэ бол бас яг морь гэдэг юм чи угаасаа нэг Монгол хүний нөгөө дотор байж идэг юм чинь нөгөө хобби ямар хөтлөхөр чинь нөгөө зургийн аппарат авч байгаа юм чи зүгээр нэг хүний зураг авах ш очиод нэг ярамгт морины уралдаан дээр очиод морины зураг авчдаг. Тэгээ энэ минь явсаар байгаад ингээд яасан тухайн үед тэгэл ер нь тэгээд явах те нөгөө наадмаас л одоо маш их кафе авч нэг Монгол дархлаагаа тэндээс олж авч ирсэн учраас өөрөө ирэхгүй энэ сонирхол маань ингээд явсаар байгаад гэрэл зураг аваад ингээд морины чиглэлээр аваад эхэлсэн. Тэгэл одоо өдөө хүртэл явж байна. Хамгийн одоо хэний ямар хурдан морины дүрсийг буулгасан бэ? Анхны тэр гэрэл зургууд одоо танд байдаг уу? Байдаг аа. Би чинь одоо 96 7 онд одоо Ярамгийн дэнжээр очиж тэр үед ингэдэг байсан юм. Манай нэг хүргээ ахын хуурай дүүн одоо манай тод манлаа байж агсан аюушгаа. Тэгээд манай нэг хүргээ ах нэг аюушгаанд нэг бидэд очиод тэгээд аюушгаад хэлээд манай энэ дүү их морин хоббитай орхотой юм байгаа. Бас зураг дардыг гээд нэг танилцуулаад тэгээд гэсэн чи наадмаар ирж морь унаараа гээд тэгээд би чинь баярлаад хөдөө өвөмэрүүг имэйл хазаар авчираа. Тэгээд аюушгаа наадамд ирэхдээ одоо ингээд улсын наадамд ирэхдээ юу яадаг? Над морь авид ирдэг. Тэгээ би имэйл хазаартайгаа очиод морь ундаг. Тэгээ нэг юм нийлсэл шиг. Тэгээд бас манай ээж маань дээл хийгээд өгсөн нэг дээлээ өмсөөл бас нэг морь унж байгаа юм чинь дээлтэй байх хэрэгтэй гэл. Тэгээд нэг аппаратаа өөрөөл яваад тэгээд аюушгаатай ачингууд нэг морь авид ирсэн. Тэгээд наадам үзээд тэтэртэй явдаг. Аюушгаа бол тухайн үед бас нэг оргил үе нь байсан. Бас тэдний галаас чинь олон морь авиг төрүүлдэг бол зөвхөн улсын наадамд. Гэх жишээ нь ингэж явж байгаа л ерөөхдөө тэгэл давуугуудаа хүртэл уулзаал би Баянбат бид нар чинь бүр хар багын найзууд л та тэгэл дав хуугаад нэг очиод би ингээд морины зураг морг авд юм аа гэл ярьж исэн. Тухайн үед дав хуугаа мориныхаа зургийг сайн аваад агараа миний хүү хайж болохгүй шүү, орхиж болохгүй шүү гэж хэлж байсан. Тэгээд иймэрхүү юмнууд бас нөлөөлсөн л дөө. Тэр том хүнийг дагаад тэр том аюушгаа тод мулаа яа чи нэгэд очихоор чинь олон сайхан хүн. Тэн чинь нөгөө нэг бүхэл гоё нэг Монгол дээл хувцас морь имэйл хазаар бүх юм байдаг. Тэнд очихоор чинь тэндээс одоо ямар ч
ямар гоё амгшил төрөхүүлээ тий. Тэгээд дээр нь зураг авдаг хүн чинь тэгээд би гихчээний тэгээд одоо миний дээр нэг 97 онд би тэгээд даашгаа одоо тухайн үед харагдсан морди зураг мургийг авахаас гадна ингээл уяа маягаар явж байгаа л хадаг зүгцэн морь байл очил зургийг аваад яриг дэжэр ингээд ерөөхдөө яваад тэгээд зураг их авдаг байсан. Танихгүй тэр мордыг тухайн үед нөгөө одоогийнх шиг ингэж судалж байгаагүй дөнгөж орж исэн. Тэгтэл айрагдсан морь юм шиг байна. Гээд уяан дээр очиод яг аштайхан таалагдсан морь зөндөө зургийг авдаг. Тэгээд тиймэрхүү 90-ад оны зургууд бол одоогоор байдаг л та надаа. Тий тухайн үед нөгөө пилокоор авнаа. Тэгээд одоо шиг дижитал юм байгаагүй пилокоор авнаа 36 кадр хайлсан мэс чинь бас ховор тэгээд нэг тэр болгоныг одоогийнх шиг нөгөө шүршээ зураг аваад тахгүй тэрийг гамнаал цөөхөн тэгээд оновчтой зураг авахын тулд тэгж л авч исэн л та. Гихчээний тэгээд олон сайхан дурсамжууд тэр нөгөө хүмүүстэй холбогдсонараа миний энэ одоо өнөөдөр энэ чиглэлээр яваад байгаа маань энэ суур нь бол тэндээсээ л тавигдсан байх гэж бодож байна. Сая түрүү та ярьсан л да одоо нөгөө сэргэлэн дарга үед одоо бүсийн уралдаанууд маш одоо өргөн зохион байгуулагдаж тэр үед ер нь уралдаан идэвхжсэн байна морь уралдаан идэвхжсэн магадгүй оргил уянж байсан байж магадгүй тий одоо ч үеч нэг уралдаан байхгүй нэг ингэж тэр үед бас одоо гам болд гэдэг хүн бол одоо жинхэнэ утгаар нь ажиллаж байсан те бид нар ч нөгөө одоог бодвол бүсийн уралдаанууд зөрдөг тий зөрж би бол харьцангуй одоо тантай харьцуулах тул шинэ хүн тий жишээлбэл яг үнэндээ бол өнөөдөр ингээд тод магнит сэтгүүл 10 хэдэн жилийн түүхтэй гэж байгаа боловч хамгийн анхны дугаараас эхлээл таны зургийг аваад эхэлж илдэж тий хамгийн анхны дугаарын зочин cover-ыг Эрдэнэчлахыг авч зургийг авч үзсэн тэр зураг бол биднэрт ямар ч бааз байхгүй ямар ч зөвхөн морины сэтгүүл хийнэ л гэсэн хөөрцөн хүн явж бүх зураг нь л гамболтын зураг. Ер нь бол тод магны эхний 2-3 жил дандаа л гамболтын зургаар одоо хийж ирсэн. Тэгэхээр одоо тод магны өнөөдрийн өндөрлөгт хүрэх суур баазыг 5-аас 50 өгсөн байна. Маш олон хүмүүс бас ийм одоо энэ морины чиглэлээр ажиллах урам зориг итгэл гэдэг юм уу олон зүйл бэлгэлсэн баг. Хиймэр сайт дээр орсон баг зургууд 50% ихэнх чиний зургууд ер нь ихэнх таны зургууд байгаа ш тий. Нөгөө төмний ихүүд гэдэг би ч нөгөө төмний ихүүд гэдэг цуврал одоо 5 ном гаргасан. Тэрэн дээр бол нөгөө улсын наадмаа оруулаад бидэд жилдээ 7-8 наадмын бүр эхний айргийн 5-аас гадна 10 хүртэл морийнхаа зурагтаа тэр унаач хөөхөд уяач уйсан уяачийг оруулаад ингээд зурагтаа альбом гаргадаг байсан. Тэгээд нэг төмний их хүчин 5 жил гараад болсон. Ер нь нэг тэр үед тэр ном гарснаас 2-3 жилийн дараа хиймэр сайт дээр байгуулагдаад тэгээд анхаа ирээл надтай уулзж лээс бүгд л уулзж исэн л та надтай тэгээд ингээд хамтарч ажиллая ингээд тэгжсэн тэгээд тодорхой юуны бол бас хамтарч чадаагүй байсан. Гэсэн чинь л дараа нэг хиймэр сайтны ашиглалтанд ороод нэгдсэн чинь ерөөсөө л нөгөө миний цэнхэр ном би ч нөгөө алтан гэргийн бас зурагчнаар ажилласан шүү дээ Шарингаа аяг ахын. Тэгээд ингээд очиход ерөөсөө тэр номыг л хуулаад бүх юм мэдээлэлээ тавьдаг. Бүр номноос нь сканертад аваад тэгжил явж исэн. Тэгээд ер нь бол яг хаа тэгээд сүүлд хиймэр сайт нэг сайхан хөгжиж исэн. Тэгээд сүүлд яг надаа янз бүрийн юугаар гэрээгээр бас зураг мураг авч тавьж исэн. Ер нь бол бас нэлээд хувийн бол эдэлж исэн баха. За төмнийхийн 5 дэвтэр. Тий. Тэгээ тэр чин тухайн үеийн бол маш том гарын авлага байсан шүү. Тий. Тэд нарыг чи харж яаж нөгөө одоо уяачдын цол хэрэгмийнч гэдэг юм аа их хурдад хүртэл нөгөө тэр чин 2010 оны их хурд дээр бас их хэрэг болсон шүү дээ. Бид нар чи 10 онд 5 дахь миний тэр цэнхэр ном 10 онд 5 дахь дугаар нь гарцсан байсан. Тэгээ нөгөө их хурд наадамд чи нөгөө нэг юутай мандаттай морь оролдсон шүү дээ. Зөвхөн улсад улс бусад буюу аймагта эхний 9-д орсон морь ордог гэсэн мандатанд байдаг. Тэгэхээр нөгөө аль бүсэд айрагдсан морь юм бэ гэхээр шинэ одоо их хурдын ингээд дээр би өөртөл нөгөө морь гараан дээр ингээд байж хаад энэ морь тэтэд орсон шүү дээ. Тийм бүсэд орсон. Шинэ тэгэхэд нөгөө төмний хэд юм бариад сууж хэдэн онд 8 онд тэнд ингэж айрагдсан. Гэхэд нөгөө номын мань гаргаад барьдсан. Өө энэ тийм байна мөн байна гэд ингэж хүртэл харж исэн. Тэр нь бол яг бас гарын авалга маягаар хэрэглэгжил байсан л та. Төмнийхийн 5 дэвтэр. Ууч алтан гэргээ гавьхын. Тий. Тэгээд дараа нь би чинь 11 онд нөгөө Сэлэн төмөрний бахархал ажны ордон хөлгүүд гэдэг Сэлэнг аймгийн 17 сум 3 тосгоноор нь тойрч бүх уяачтай мэдээллийг зургийг өөрөө цуглуулж аваад бас тэр намайг бэлтгэж гаргаж ирсэн. Үнэмбэр ах өөр хангаа намайг тий өөр хангаад бас 2-3 хамт явж хийсэн ном байгаа. Тэгээд одоо энэ ном маань бол энэ жилийн энэ гарч байгаа манай түүхтэй төмний хөт ном бол тэр өмнө хийжсэн номнуудаас арай нэг өргөн мэдээлэлтэй. Тухайн үед бол бидний төмний хөт өдр чинь бол зүгээр л нөгөө тухайн наадмын зурагт альбом л байсан байхгүй юу. Доор нөгөө уяачихын нэр, унаачихын нэртэй ингээ явжсэн бол одоо манай энэ гарч байгаа шинэ бүтээл маань болохоор
нөгөө яг тэр уралдсан адууных нь эзнээс гадна тэр адууных нь удам могшлыг ингээд оруулаад эцэг нь ямар азар байсан, хэний ямар азар гэдэг үлээ. Энэ ямар гүнээс гарсан ингээд. Гэт ийм мэдээлэл дээр бол манай энэ ном бол арай одоо боловсронгуй бас сайхан. Ташкигийн өмнөх 2 номон дээр нь оролцож байсан уу? Ер нь бол бас зургуудаараа бол оролцсон. Ташкигийн тэр 2 номон дээр нь миний зургууд орж ирсэн, их хурдын зургууд, ногоо ном дээр бол зургууд өгч ирсэн. Эрдэс бодис уураг амин хүчлийн нэгдэл хуралдааны сироп. Уяачад хурд мөрөн сонирхогчдын эдэнэ танилцуулсан Ирландын Plus Vital компани хурд мөрний нэмэлт бүтээгдэхүүн хуралдааны сиропыг 2010 оноос хойш Монгол Экостран компани аль биесны эрхтэйгээр оруулж ирээд байна. Хурд мөрний нэмэлт бэлтгэл хуралдааны сироп нь 2 болон 5 литрээр савлагдсан. Эрдэс бодис уураг амин хүчлийн нэгдэл бүхий бүтээгдэхүүн. Уралдааны сироп нь адуун шаардлагатай бүх эрдэс, амин дэм, амин хүчүүдийг өөртөө агуулж, адууны бодисын солилцоог сайжруулан, биеийн дархлааг дэмжиж, өчингийн ачаал дах чадварыг нэмэгдүүлдэг өндөр ач холбогдолтой бэлтгэл. Уралдааны сиропонд дагуулгадах байгалийн гаралтай 20 төрлийн эрдэс бодис амин хүчлүүд нь оол усруулах системээр дамжин адууны биеийн ерөнхий дархлааг сайжруулах. Уралдаан сонгооны үед хөлсөөр алдагдсан эрдэсийг нөх, үе мөч, шянц шөрөмсний бат бөөх, уян хатан чанарыг сайжруулах, булчингийн цуцааг багасгах, уралдааны дараах биеийн сэргэлтийг хурцах зэрэг олон давуу талтай. Уралдааны сиропыг бүх насны адуунд 60 мл-ээр уулгах, эсвэл тэжээлт нь холж өгнө. Эрдэс бодис уураг амин хүчлийн нэгдэл уралдааны сироп. Тэр нөгөө айх олон бүсийн уралдаанууд болдог байх үед юу нь яаж амжуулж тэр өнбөр ахта тэр төмнийх номуудыг хийж яхад яаж амжуул тэр зургуудыг аваад идэх вэ? Гэхдээ тэгээд одоо оргил үе чинь 7 он ч нэг бүсийн наадмууд чинь ингээд 3-аас 4, 4-өөс 5 хоногийн зайтай болоод тэгэл яг яваал тойрч би чинь улсын наадмаас ирээл 13 ч улсын наадам дуусаад 14-ний өглөө Булган аймгийн 70 жил болол 14-ийнхээ өглөө болголоо гараад явж исэн. Хөдлөө одгоос ч урд шүн шахав яал. Тэгэл булганаас ирээл ерөөсөө бараг хоноогүй шахав алтаа уур явжсэн. Биш боржгон руу яваад. Тэгээд боржгон руу яваад тий 7 он чи боржгон тий булганы 70 жилээс ирээл боржгон яваад ерөөсөө дундаа 1 хоног мангил зайтай шүү дээ. Боржгонд ичээл 2 хоног 3 өдөр уралдаан наадам нь бол дуусаал шөндөө хотоор бараг дайраал өөрөнгө явахад л өөрөнгө 12-280 наад 2 хоногийнхан дараа нөгөө их урд 4 наадамч тэнд болоод тэгэл дуусгаад өмнөгөө шууд тэндээс өөр ангаагаас говь шанхруу явжсэн. Ингээд бараг 8 сар 7 сарыг бараг бүтэн яваад ирсэн байдаг шүү дээ. Тий. Ядарн нөгөө аппаратны зай дүүрн хуулна. Тэгээ одоо яг үндэ бид нар ингээд улсын наадамд би бол нэг жижиг нөгөө уяачтай зураг дардаг жижиг аппараттай л яаж байдаг. Тэгэл хөдөл удаг тараал одоо өөрөө тань юмыг харахаар тэр 2 хүнд аппарат байгаа. Тэгэл ингээд бид нар яадаг хүлээдээ тий. Уяач нөгөө уяачийнхаа зургийг дарах гал гүүгээл ингээд тэр байнга тийм ачаалтан явна гэдгээр бас бэрхээ надад бол хүнд хөдөлмөр санагддаг. Яг нөө дэрэгдээс харж байгаа хүмүүс бол таны авсан зургийг л харж байгаа. Яаж энэ зураг гардаг вэ, бүтдэг вэ гэдгийг ойрын хүмүүс л мэдж байгаа шүү дээ. Тэр аппаратыг за тэгээ аппарат маань өөрөө имзэг тий байнгын зам даваа явна дөргөө мөргөө оруулахгүй нөгөө шороо тоос оруулахгүй гэл ингээл ажлуудыг тэднийг одоо яаж зохицуулдаг зургуудаа хуулчаал яваад байдаг гэсэн юм. Тий ер нь бол яг тухайн үед нөгөө харттай ноутбуктай явна, хард ноутбук тэгээд нэг 2-3 аппарат шаардлагатай үед 3 аппараттай явна. Тэгээд нөгөө дуран гэх чинь холын ойр ингээл 2-3 дурантай ингээд ер нь 2 камертай явхад бас нэг 20 кг ачаал үүрэл явж байгаа шүү дээ. Тэгээд ер нь яг тэгээд наад би орой л их ядардаг. Зүгээр аргагүй сөхөрдөг байхгүй ингээл хөлөөр гэл ерөөсөө үнэхээр ядарснаа мэдэрдэг. Яг наадам дээр бол тэр ядарсныг бол мэдэхгүй шүү дээ. Ягаад гэхээр энэ миний ажил, энэ миний тий хийх ёстой ажил. Би нэг ч гэсэн морины зургийг л одоо хоцрохгүй авах ёстой гэдэг ч юм уу. Гэх утгаараа бол нэлээд ачаалтад ажилтдаг л да. Тэгээд ингээд дараалаад нэг 4-5 наадам яваад ирэхэд л ер нь бас л ер нь тэгэл нэг билээ ядарсан л ирж ийсэн үе байдаг. Одоо бол эргээд бодох сайхан л байгаа хөө тий. Тий, ер нь бол сайхан тэгээд аппарат ч нэг шотоор байгаа шүү дээ тий. Тэгэхээр ингээд тэр олон зургуудыг дараал тэгэл нөгөө олон уралдааны олноос уралдаж байгаа юм чинь аппарат бол уусаа хурдан чагсаалаас гэдэг юм уу? Илэгдэл хорогдол. Ер нь хорогдол гарна шүү дээ. Тэгэл
2-3 жилд одоо нөгөө техникийн дэвшлиг дагаад бид дараагийн загвар шинэлэг юм руу орохын тулд тэгээд ер нь нөгөө ялангуяа спортын морины зураг бол ингээд нөгөө маш их олон кадраа дарагддаг. Бүр одоо жишээ нь адууг бол нэг адууг 20-30 кадрч авдсан ч үе байдаг тохиолдлууд. Гэхээр нөгөө шот мод бол гүнэлдэ тэгэл илтгэл харагдал гарна. Тэгэл дуран морон бол ер нь бол нэг 100 наадамд явал заавал нэг сервис цэвэрлэгээнд орно. Тэгэж явдаг л та. Одоо ер нь ямар аппарат барьж байна? Өнгөрсөн хугацаанд морины зураг дарснаас хойш хичнээн аппарат. За би нэг 20 орчим камер барьсан. Солисоо 20 орчим шүү. Тэгээд анхандаа хальсны аппаратууд барьж исэн. Сүүлдээ дижитал гарч ирэл 2006 7 оноос би дижиталаар авч гисэн бид. 6 оны наадмууд бол дандаа хальс мэлсээр авсан байдаг шүү дээ. Тэгээд 7 оноос дижиталаар авсан. Тэгээ нэг 2-3 жил болоод ер нь аппаратны шот дуусаад өнгө шот дууснаа гэхэр чинь нөгөө өнгө мөнгөгүй болоод ингээл ер нь бол чагсаалтаас ерөөхдөө гарч байгаа байхгүй. Ягаад гэхээр нөгөө шинэ бид нар нөгөө сайн бүтээл авахын тулд нөгөө шинэлэг дараагийн загварыг авч байна. Тэгээд нөгөө өнгө чанар нь гологдоод ирнэ. Тэгэл бид дараагийнхан энийг нөгөө зарим хүмүүс их ойлгодгүй л юм шиг байгаа. Нөгөө одоо нөгөө ялангуяа нөгөө хүмүүс утсаараа аваад эсвэл энэ чи утаснасаа өмнө бол хүмүүс чинь нэг жижигхэн дижитал аппарат барьцсан тэрүүгээр өөртөө аваад зураг авна гэдэг бол зүгээр нэг тий хүн болгоно гэж одоо бараг л нэг өөртөө авчдаг болдог гэж нэг ойлгодог байсан юм шиг байгаа нэг хэсэг хүмүүс. Тэгээ одоо бол тэгээд нөгөө эргээд нөгөө явсан бүтээлүүдэд харахад бас сайхан л байдаг л та нөгөө тэгэхээр бас хөдөлмөр хөлс гаргаад явцсан. Тэгээд нөгөө ном бүтээл болоод гараад ирэхэр чи бол бас артаа бас нэг хийсэн юмтай байна гэдэг бол сайхан л байдаг. Одоо ямар аппарат барьж байна та? Би ер нь Nikon-ы аппаратыг л барьсан. Ер нь Nikon-оор л дагнсан. Nikon-оор хэрэглэдэг одоо Nikon-ы D3, D4 гэдэг камерад одоо хэрэглэж байгаа л да. Nikon ер нь ямар давуу талтай Canon-оос? За ер нь их давуу тал чи бахтай яг фото талдаа бол Nikon-ы арай л илүү гэдэг. Тэгээд бид нар бол яагаад Nikon-о ингээд дагнсан бэхээр Nikon-ы дурн Canon-доо таардаггүй. Хүн Nikon-доо таардаг учраас бид нар дурангаа нэг солих шаардлагагүйгээр бодойгоо солиод яваад байдаг. Ер нь тэгээд яг нөгөө хэрэглээ сурсан гэдэг ч юм уу тэрүүгээрээ л явж байгаа. Түүнээс их тийм давуу чанар бол нэг ялгаа бол баг байхгүй л те Canon Nikon-ы хувьд бол тэрүүгээрээ. Одоо таны барьж байгаа зэвсэг маань ер нь одоо үнэлэмжийн хувьд хэд орчим байх вэ? За нэг аппарат камер гэж тэгэхээр чинь яг 10 орчим сая төгрөгийн камер байгаа шүү дээ. Тэгээд дурангууд өөртөө одоо нэг ийм жижиг дуран гэхэд 3 сая гаруй төгрөгийн үнэтэй. Тэгэл холын дуран болоод ингээл одоо нэг 200-500-гийн дуран болоод ирэхээр л нэг үн дэшээ 6-7 саяас дэшээ тэгэл яваад гэж байгаа. Одоо бол та бол ингээд нэг 2 аппараттай явж байхад бол нэг 30 сая төгрөг бол илбэл үрцэн гүйжийдэг юм биш үү? Нэг 20 сая төгрөгийн камер юм хэрэгэлтэйгээр хэлэхэд үнэлэв тэгж л гарах байх. Яа би нэг тодруулж асуугаад байна юу гэхээр би мэдээж бас уяачтай уулзаад нэлээд хэдэн жил танаас хожуу. Одоо бол ер нь бол одоо өнөө брах та хоёр одоо тэр яадгийн гэж асуугаад гүйжсэн тий 2004-5 оны үед. Тэгэхээр хожуу орсон. Гэхдээ мэдээж уяачтай зөндөө ажил мэргийн хуваараар уулзаж байгаа. Гамболд гэдэг хүнийг танихгүй уяачд бол цөөхөн орон нутагтаж байгаа. Гэхдээ одоо энэ ажлаа мөнгө олгоод зарсан гэдгийг бол би ер нь бараг сонсоогүй. Мөнгө өгдөг, мөнгө юусаа авдаг, мөдөрдөө гардаг зурагчин гам болдоо гэж хүмүүс ярьдаг тий. Яг л тэр олон зургийг тэр олон архиваас цүүгээд одоо та жишээлбэл морины нэг кадрыг 25-аас 30 удаа дараа. Тэр олон архивыг ингээд ягаад хүн зураг өгнө гэдэг амар биш л одоо жишээлбэл надад ч гэсэндээ тэдэн оны зургийг олоод өгөөч гэдэг. Яг тухал суулжил тэр архив уухгүй бол тий. Хүмүүс бол шууд ингээд ток гэж гаргаад ирэх юм шиг санаад тэдний адууг таниад гаргаад ирэх юм шиг санагдаад байгаа. Гэтэл тийм биш. Тэгээд та энэ хоббигоо арилжаа болон бизнес болохгүй гэдэг яаж ингэж байгаад байдаг юм бэ гэж асуумаар санагддаг байхгүй юу? Одоо жишээлбэл хоёулаа ингэж хөдлөөдөг таарахад нөгөө юм арилжааны зурагчид гүйжидэг ш тий. Бид нар ингэж морины одон мөчлөг асуумаар байдаг хүний утас асуугаалгүйгээл тэгэл сайн байна уу гэхийн завдлагаа зураг нь очигдоод угаагдсан л байж байдаг. Гэтэл би одоо яг энэ салбарт ажиллаж байгаа бид нар ингээл үлдсэн л ээж байдаг ш тий. Яг хаа тэр нэг мөнгөний талаар бол нөгөө бас нэг зарим уяач нар ярьж ирсэн шүү. Нэг наадам дээр нэг морныхаа байг авсан чинь нэг ижил шахуу зургуудыг 3-4 зурагч ингээ бариад ороод ирсэн Гамболдоо одоо энийг ингээ жоохон зохицуулж болдгоо юм гэнэ. Тэгээд энийг бол би зохицуулахгүй шүү дээ. Энэ хүмүүс бас тэр одоо маш олон зурагчид тэр наадам дээр бас амьдрал хавгаа залах гал явж л байгаа. Тэгээд тэр нэг арилжааны тэр
хүмүүс бол зөндөл байгаа л да. Тэгээд нэг хүн мөртлөгжсэн морины байныхаа бараг тал мөнгөний зурганд өглөө гэд нэр ингээ ороод харахад ингээд гэрийн хаард ингээд авдар дээр ингээд 3-4 ингээд зурж ааштай зургнууд ингээд том орон гоцсон байж л байдیں۔ Тэгээ ер нь бол яг миний хувьд бол яг нэг уран бүтээл тал руугаа хандаад энэ бүтээл болгоод ном альбом документ болгоод гаргадаг. Тэр талаараа бол яг уран бүтээл талаа хөгөө явждаг. Жишээ нь яг нэг тухайн уяач янз бүрийн хүмүүс холбогдоод над руу ирээд авдаг л да. Тэгээ одоо нэг тийм хэрэг болж байна. Тийм морины зургийг тийм ашиглах гэсэн юм аа гэдэг ч юм уу. Ингээд төлбөрөөр авдаг тийм байгаа л да. Жишээ нь ном бүтээл ашиглах гэсэн суулдаг ийм хүнтэй дурсгал болгож өгөх гэсэн нэг сайхан зураг ингэж ингэсэн энэ кадр нь их гоё юм байна. Энийг өгөөч гэд ийм ном дээрээс харлаа, тэрэн дээрээс харлаа чамд тийм зураг байна уу гэд асуугаад ирдэг л. Тухайн үед бол би тодорхой хэмжээний үнэлэр хүмүүс бол өөрсдөө үнэлэл авдаг. Түүнээс би одоо нөгөө арилжааны хэлбэрээр ингэж явдаггүй л баггүй. Түүнээс биш нөгөө ийм юм хэрэг боллоо надад энийг ингэж бүр номон дээр оруулах гэсэн тийм одоо нутаг нутгийнхан жишээ нь одоо нэг аймгийн сумын том ой болох гэж хахад манай аймгийн тэр манлаа яачин тэр том яачин тийм зураг байна уу, тийм юм байна уу, тийм номонд оруулах гэсэн гээд тэгээд яг тухайн ном хийж байгаа уран бүтээл хийж байгаа хүмүүс бол нэг уран бүтээлчийг ойлгодог. Тэр талаасаа тодорхой хэмжээний үнэлэмжээр бас үнэлээд авдаг. Тийм юм гарч ирдэг л та. Та сая түрүү хэллээ л да. Одоо ер нь хүн болгоно гар утсаараа ч гэсэн зураг дараад өөрсдөө одоо хүн болго өөрсдийнхөө хэмжээнд зурагч чинь. Тэ? Тухайн төрсийг тухайн үйл явдлыг булгаад авчиж байна. Гэтэ нөгөө уран бүтээлч тал нөгөө одоо нөгөө өнгө зураг нь өнгө будган нийлэх аль өнцгөөс нь ахуу гэрэл нь хаавар авахд авах ингээл янз бүрийн нөгөө уран бүтээлчийн өөр стандартууд яригдах байх. Ер нь одоо ингээ олон жилийн туршаа бодохоор хурдан морины зургийг ямар үед авбал илүү гоё байдгийг одоо морийг ямар хэлбэр өнцгөөс нь аль өнцгөөс нь ямар үйл хөдлөлтөөр нь авбал илүү уран гоё нөгөө хурдан одоо бид нүүл дандаа хурдан морины зураг дарж байгаа. Тэр хурдан амтан юм аа үнэхээр онцгой юм аа бусдаас илүү юм аа гэдгийг тэр тодтогч өгч байгаа өнцг нь морины зурган дээр юу аль байдаг юм бэ? За ер нь бол нөгөө одоо ингээл улсын наадамд уралдаад тухайн наадамд уралдаад ирж байгаа бол 20 гаруй километр уралдаал ирдэг тий. Тэгээд уралдаал орж ирж байгаа зураг нь яг хөө зарим адуу бол их үнэхээр хөлөө урдаа адуу бол их гоё дээр явдаг. Тэгтэл 20 гаруй километр уралдсан адуу чинь нөгөө хамаг биар бүх юмаа л шавхаал уралдаад ирж байдаг. Тэгэхээр нөгөө барайны зурагнаас илүү ер нь гараа марааны зураг ч юм уу замын дунд зураг мургуул арай өөр л дөө. Жишээ нь одоо миний нөгөө шараа газрын зураг шүү дээ. Танаа лого болцсон яваад байсан. Тэр шараа газрын зураг мураг гэхэд жишээ нь одоо би одоо 2-3 жил явж авсан. Тэгээ ер нь бол би ингээд авсан зургуудаа харахаар одоо нөгөө гоё юм харагдаж өгдөггүй. Ягаад тэгэхээр нөгөө уралдаал ороод ирж яхад нь ингээд авахаар л нэг л тийм хэдий хурдан байгаад ганцаараа хоол тасархаа орж ирж байгаа ч гэсэн нөгөө бууж байгаа дүрсэн дээр мань нэг л гоё юм буудаг юм байлээ. Тэгээд би ерөөхдөө яаж авах вэ гэд ер нь бол гараан дээр авах хэрэгтэй байна гэдэг. Тэгээ би бүр сүулдэ зарим нэг онцгой зургуудыг бол би ингээд атуунуудыг болоод сунгаа мунган дээр нэг дагаж авдаг л та. Тэгэл нөгөө тэр гоё нэг бие нөхөлрөөл гоё яг дөнгөж хөлрөөл халаал яг нэг тавьж байгаа үед жишээ нь одоо Эрдэнэжил байх бол тод манлаа бол нөгөө шар газаргаа бол одоо энэ миний шар газаргааны хамаг гоё бүх одоо хурдан шинж өдөр булчин шармс бүх юм гарсан штэ гэж одоо маш их үнэлж хэлж илвэс. Гэх жишээ нэ тэгээд ер нь яг тэр мөрнөөс би одоо урам аваад ер нь бол энэ маань одоо яг л миний боцноор гоё бүтээл болж ийн гэдэг ч юм уу. Ингээд ер нь бол бас анхаарах юм зөндөөл гардаг. Тэгээ ер нь бол спортын хөдөлгөөнтэй юм гэдэг чинь ер нь яг хэцүүлтэй нэг агшин олон гэдэг чинь те тэр адууны давхиж байгаа давхил хөл нь ямар байх вэ те хамар самсаа ямар байх вэ жишээ нь азраг адуу байлаа гэхэд дийлмэлэн сой те ингээд янз бүрийн байдлаар маш олон кадраас сонгоно тэрнийгээ үзээ дараа нь энэ нь болохгүй байх ингэж авах юм байна гэдэг ер нь бол одоо авсан бүтээл болгон дээр л нэг алдаа оноогоо одоо ярьж идэв штэ ер нь. Яг энэ саний ярьсан бүтээлүүдээр энэ агшнуудаараа одоо бэстүүдийн ягаад Гамбалдын фото морины альбом морины фото альбомч гэдэг юм уу тийм бүтээл яг хийх тийм бодлоо. Яг гэрэл зургаараа яг ингээл гоёудыг харах тиймээс. Тий, ер нь бол байж болно л да. Тэгээд намайг бас нэг өмнө ингээд зэрэг нэвтрүүлэг дээр ярьж илсэн нэг үзэсгэлэн гаргах гэдэг. Би чинь 2-3 удаа бас үзэсгэлэн гаргая гэж ярьж илсэн. Тэгээд ерөнхийдөө бол төлөвлөгөөнд бол байд юм аа. Тэгээ нэг альбом гаргах. Тэгээ тэр бол ер нь явандаа бол гарах юм. Адууны арын шин
тухайн тий хүн хурдан мөр гэхгүй ер нь бол адуу гэдэг чинь өөрөө авааш өргөн агуулгатай шүү дээ. Монголд адууны зүс дэлхийд дээр бол Монгол адуу бол хамгийн олон зүстэй. Тий Монголд одоо аяг өргөн байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар адууны зүсээр ингээд зураг давыг гэсэн бодол их байдаг авдаг ер нь. Тэгэл тэр нөгөө адууны тэр нөгөө янз бүрийн арин шингууд байна шүү дээ. Одоо унахта тоглоос наадах ихтэйгээ гоё тоглолт наадах жишээ юм уу. Нэг гоё 50 бэлчээртэй байгаа адуу ямар байх вэ тэрний эндүүд тий. Тэгэл ингээл ер нь л маш олон юм байгаа. Одоо жишээ нь ингээд энэ одоо ингээд адууны тамгаар хүртэл ингээл ном зөндөө олон ном гарсан байдаг шүү дээ. Гэх жишээ нь ингээл ер нь бол адууны соёлоо дагаад зөвхөн урдмар ихгүй ингээд энийг бол цогцоор нь бол нэлээд том юм гарах хэрэгтэй л гэж боддог л та. Аргамаг өв соёл төрийн бас байгууллага маань ер нь ямар хэмжээнд ямар үйл чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг юм? За аргамаг өв соёл маань одоо ер нь бол хурдан барины хөгжил. За үндэсний их өв соёлын нүүдэлчин монголчуудын өв соёлын нэг болох хурдан барь түүнийг дагсан одоо энэ сайхан маш олон юм соёлууд байна шүү дээ. Тэ энийг л бид нар одоо ард түмэн танилцуулъя. Энэ хурдан барины энэ удам өгшил одоо өшөө зөндөө ингээд өргөн салбар юм байна шүү дээ. Одоо жишээ нь бид нар одоо нэг хийж байгаа манай аргамаг өв соёлоос хийж байгаа ажил бол одоо нөгөө бид нар нэг удам гэдэг нэг аппликейшн хийж байгаа. Энд дээр одоо адууны бүртгэл зүйл одоо тий удам өгшлийн бүрэн тийм судалгаатай тийм баг хүртэл одоо гарч ажиллаа эхэлсэн явж байгаа. За аргамаг өв соёл буюу гамбал тэргүүнтэй холбогдоод урьныхоо зургуудыг авч болох нь, уралдаан наадмын өөртөө зураг холбогдуул авч болох нь. За удам аппликейшнд нь орхон. За мөн уралдаан одоо би буруу ойлгоогүй бол уралдаан наадам зохион байгуулах гэл манай үеичд байхлаар нөгөө медаль өргөмжлөл хийх, за бусад зураг хураг яах гэд бас тиймэрхүү зүйлүүдээр бас санал тавиад хамтарч болно тий. Тий болно. Манайх одоо энэ морьтой л холбоотой манайх ч нэг хэсэг одоо нөгөө ордон морины одоо уралдаан болохгүй сүүлийн 1 жил нэг 2 жил ковидээс болоод ял 2 3 жил нэг ордон морины номерыг хүртэл манайх хэвлэж илээ, даавуу номер хэвлээл. Одоо хэд хэдэн бүсийн наадмуудын номеруудыг хэвлэж илээ. Тэгэл яг наадамтай холбоотой өргөмжлөл янз бүрийн юмнуудыг бол манайд одоо харилцагч газрууд маань орон нутгаас одоо захиалга өгч хийлэгдэх л дээ. За би түрүү нөгөө ярилцлагын амчин цангаж нөгөө юм таглаж өгчл их сайхан аяг байна. Харин энэ халуун аягүй сайн барьж байгаа. Энэ халуун аяг юм уу ер нь? Халуун барьдаг аяг. Харьцангуй бариад байгаа байхгүй одоо хэлэхэд тийм зис дот таних зис дотортой минийх юм. Мөнгөн дотортой. Энэ мөнгөн талс гээд бас энэ 1995 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ би бас түрүү яг таны хүлээнгээл харж байлаа энэ 5 ийм салбар дэлгүүртэй. Ер нь мөнгөөр юу хийж болох вэ? Тэр бүхнийг хийдэг юм байна. За. Энэ одоо тав тэрийн урд байгаа энэ доторлогоо мөнгөн болон доторлогоотой аягнууд байна. Бүх төрлөөрөө юм байна. Дээрээс нь энэ гой мөнгөн аягнууд байгаа даа. Тийм байна. Мөнгөн идэлийг бол ер нь одоо би бас энийг бас аягүй олзуурах гэж байгаа. Манай ойч чинь нөгөө бэлэг дурсгал болоод янз бүрийн хүлээ авал тиймж найр юм ч юм гээд их явдаг хүндийг мөгдөхээр юу өхөлээ гэл аягүй яадаг штэ. Тэгэл нэг байгаагаар мөнгө аяга хатагтай бариад өгöd штэ. Тийм байна. Энэ их гоё аяга байна. Энэ бол нөгөө дээшээ харсан сав нөгөө тэгээ барихад бас амар тий. Тэжгэн байна. Мөнгөн талс гэдэг компани байна. Тий. Мөнгөн талс гэдэг би танд танилцуулга өгч болно. Энэ ийм юутай байгаа та. Сангийн бопер бүх юм. Морин хуур тэг бүр хит тутга имэйл хүртэл хийдэг юм. Би хоёрс мэдтгүй мөнгө аяgal гэж бодоод байсан чинь нараа их тутгнууд ийм янз бүрийн мөнгө аяг бүс товч. Гэхдээ эндээс бүр бэлгийг бол сонгож болох юм байна гэж бодоод ийм бол. Тийм байна. Дом тий аяг дом. Авдар мавдар хийж байгаа шүү байна тий. Тэр энэ бэлгийг бол эдийн засрын сонгоход их өргөн сонголттой юм гэж. Тэгээ би харин энэ түрүүчийн юунаас эхэлж бас юм л да. Тэг ингээм амссан чи халуунаа бариад идэм бил эхлэхэд нь ингээд хийчээд эн чинь бас ярилцсандаа болоод явах. Тийм байна. Халуунаараа. Чин зүгээр юм байна халуунаа барь. Тийм тэгээ гар твтэйхэн хөнгөн бас энэ мөнгөн болон цэцэрлогч эрүүл мэндэд ашигтай. Түрүү подкаст эхлэх юм гамбалт гэд одоо морины зурагчин гамбалт бол морины соёлыг бүх талаар нь олон талаар дээр түгэж байгаа гэж би тодтогч хэлсэн. За сая бол та ном бүтээл хийж гэн тэ түүхэн баримтууд үлдээж гэн гэрэл зургийн маш ховор агшнуудыг одоо тэр хурдан сайхан хүлгүүдийг хамгийн гоё уран нарийн хамгийн гоё болцсон байгаа тэ бие организмынхаа хувьд бусад талаар бүх юм жигдэрсэн байгаа тэр үеийг нь гоё мөнхөлж үлдээж гэн. За одоо өөр одоо бас аппликейшн хийж байгаа юм байна. За мөн бас та бол бас одоо сүүлийн үед морин ундаг морин аялал гэдэг юм маш идэвхтэй болж байгаа. Манай дээр ч бас тэр аялал зохион байгуулдаг залуучууд нэг бас удаа орсон. Би өөр монголчуудыг морин унаасаа гэж маш
одоо хүсдэг тийм үйл ажиллагаа явуулж байгаа газруудыг дэмжих хичээдэг. Та яг энийг бас сэтлийг анх төрүүлж одоо уриалж нийгэмд бас одоо гэрэл асаана гэдэг юм уу да тий болсон хүмүүсийн нэг одоо гамбалдыг бол тэр нөгөө морьтон Монгол залуучуудын нэг гэдгээр нь бас манайхан бол мэд хүмүүс нь л мэдчихлээ. Тэгээд тэр Монгол морио унаад Монгол морины гайхамшиг чанарыг харуулад Монгол эр хүн хэр өдөө тэр байгальтайгаа дасан зохицох боломж. Ер нь одоо ингэ бас нэг хүмүүст арай өөр мэдрэмж өгөөсөн. Тэр аялын талаараас асуухгүй өнгөж бас болохгүй байгаа даа. Яг л та чинь багийн дэргүн гэдэг. Багийн ахлагч гэж явсан тий. Тэгээ морьтон Монгол аял гээд 14 онд энэ морьтон Монгол аялдаа нэгдэж хамт явсан л та бидэд одоо манай 5 залуу аялсан шүү дээ. Манай зурглаач Нацагдаа, Батчлуу, Даваа Хууган зэрэг гээд морьтон Монгол гээд манай 3 оюутан дүү маань тухайн үед оюутан газар зүй аялал жуулчлалын ангиар сургууль сурж байгаад тэгээ энэ аяллаа явъя гэж санаачлаад явж байгаад надтай таарад. Жин бас нөгөө 100-ны манлаа Төрөнбаатар Даваа Хууганд таарж ирсэн. Тэгээд ингээд ийм аяллыг гэж нэг гэхэд анх сонсоод надад их сайхан сэтгэл төрөөд энэ чинь ямар сайхан юм ийм. Тэгээд ерөнхийдөө эргэж уулзаад бидэд тэр аялал дээр оролцъё. Ер нь та нар юу үлдээх та нарыг явсныг хэн мэдэх баримттай баталгаатай явъя. Тэг ингээд нэг төсөл болгоод явъя. Тэ баримт төвтрүүлэг хий. Дээр нь ингээд үлдээхийн тулд олон сайхан байгаль тэр аяллаа зурагтай байх хэрэгтэй байна гэд. Тэгээ бидэд анханасаа ингээд тавал аваад ингээд явсан л та. Тэгээ нэг 6 сар гарan буюу 188 хоног явсан шүү дээ. Монгол орноо тойроод хэлийн дотор хэл дагуу ингээд 188 хоног 15 аймгийн 188 хоног явсан. Тэгээд ер нь бол яг бидний тэр аялал бол одоо тухайн үед одоо энэ 2000-ад оноос машин техник хөгжөөд нөгөө 21-р зуун гарснаас нөгөө машин техник хөгжөөд Монгол хүмүүрнээс их хөндөрөөд ирсэн хөдөө яваад очихоор моциклтол малаа хариулж идэг. Тэгээд энэ их гоё өөрөө бас нэг цаг үе олсон гоё аялал болж чадсан. Тэгээ биднийг ер нь явхад бол маш олон хүн дэмжсэн, тусалсан. Биднийг яваад очиад уулзсан хүмүүс биднээр бахархсан байхгүй хамгийн гоё. Та нар ингээ морой унж энэ чинь гоё юм шүү дээ гэд. Тэгээ энэ аялал маань ер нь бол бас бидний дараахан тэр морьтой Монгол гэж одоо манай цагаан талаах хүртэл одоо орон сумаар нутагт нь ч тийм нэг морьтой цаваа маваа яваад ингээд явж исэн. Тэгээ ер нь бол энэ Монгол хүн мориноос ерөөсөө салцшгүй байна гэдгийг одоо тэр аялалд явснараа одоо энийг бол би баталж хэлж чадна. Энэ юу гэхээр Монгол хүн морь унснаар эрүүл байх юм байна, чирэг байх юм байна. Тэгээд одоо маш олон давуу тал байдгийг гэдгийг л бид одоо олон түмэнд харуулъя. Энүүгээрээ бид нар харуулах ёстой байна гэд. Монгол эр хүний одоо төсвөр төвчээр дээр нь бид Монгол мориныхаа төсвөр төвчээрийг харуулъя. Өнөөдөр дэлхийн 2 дугаар дайны үед Монгол морь эндээс Албаны намдах Германы Берлин хот хүрсэн шүү дээ. Тэр бол одоо бидний явсан зам байгаа байхгүй юу? Эндээс Берлин хүртэл 10,000 км. Бидний 10,394 км аялаад ирсэн. Ингээд бидний аялалд явах чинь одоо тэр Монгол мориол одоо ер нь агуу гэдгийг харуулах гад дэлхий бол хүлээж зөвшөөрч одоо Москвад гэхэд одоо Монгол морины дайнд явжсан тухайн Монгол морины хөшөө байна. Америкт хүртэл Монгол морины хөшөө байна гэж байгаа байхгүй юу? Гэхдээ ингээд дэлхий даяараа ингээд мэддэг Монгол адаг маань бидэрт өнөөдөр аварч хамгаалт дахин сурчлан таниулж явахгүй бол гисэн үүднээс бид тэр аялалд одоо маш их гоё сайхан сэтгэлээр оролцож тэр маань их сайхан аялал болж ирсэн. Тэгээд нэг Монгол морь бидэртээ таарад ирсэн шүү дээ. Монгол буурал гээд бидний өгсөн тэр одоо Монгол морь бол гарсан цагаасаа одоо яг би өөрөө манай найз Экват маань бас сонгож өгч ирсэн энэ морийг жил унаа яваараа энэ хол явах морь шүү гэж. Тэгээд гэх жишээний одоо ингээд Монгол морийнхаа төсвөр төвчээрийг харуулсан одоо агуу гэдгийг бол одоо тэрүүгээр харуулсан л да. Тэгээд биднийг дагаад одоо бидний очисон орон нутагт хүмүүс морьтойгоо тосож угтаж гаргаж өгч морь ер нь Монгол морион нэгээд ер нь бол маш их эерэг одоо Монголын ард түмэн бас их эерэг юм гаргасан байх л гэж бодож байгаа. Тэгээд тэрний одоо та бүхний тэр аялын та бүхний яг зорилго бол биелсэн тий. Одоо сайхан контентууд бэлдгээд байсан. Түүний дараа хүн болгон морио унах хэрэгтэй юм байна. Энэ бол Монгол хүний салшгүй нэг хэсэг юм байна гэд янз бүрийн морин уралдаанууд, морин аяллууд, морин одоо reality шоунууд, морин үртэл маш олон зүйлүүд. Энэ бол ялцчгүй та бүхэн энд бас нийгэмд санал сэтгэл өгч уриалга гаргасны тэр 10,000 хэдэн зуун километрийг туулсны чинь 188 хоног хэрээр хизээ дээр хийсний чинь бас үр дүн.
Тэр өнөөдөр бас ингээд тий хүмүүс морь унаж байгаа хотын залуучууд хос дээлээ өмсөж очиод амралтын өдрүүдэд тэрэлжид морь унаж байгаа зургийг харах сайхан л биш тий. Дахиад очиод 2 3-уулаа очсон байхыг харах найзынхаа төрсөн өдрийн бэлгэнд морин аяллаа урилга өгч байгаа залуучуудын тухай сонсоход сайхан байд. Бидний аяллаа багийн гишүүн одоо манай Морьтон Монголын Бачлуун гэдэг одоо MNC телевизийн сэтгүүлч хийж байгаа. Бачлуун маань бол ер нь бол яг энэ аялал явж ирсээс хойш бол ерөөдөө энэ морин аяллыг хөгжүүлэе гэдэг. Энийг одоо хүртэл аваад яваад байгаа л та. Тэгээд одоо морьтой ток шоу гэдэг. Тэр хөөрхөн яг огнитал хүмүүсийг моринуулаад нэг сайхан ингээд гоё зөвхөн нэг юм өрөөнд суугаад нэг ярьцлага хийх биш. Морь унаад тэр хүнийг ингээд морь унуулаад тэр хүмүүс хүртэл одоо ямар гоё өөрсдөө ямар гоё байгааг хүртэл одоо ингээд маш олон дуугаар хийцэн байгаа шүү дээ. Яг морин аяллыг манай Бачлуун ч бас олон хийлээ л дээ тэрнээс хойш энэ тэрэлж горхийн байгалийн үзэсгэлэнт газруудаар морин аяллууд группээр ахлаад 20-30 хүн дагуулад явсан. Хөвсгөл аймаг руу хэд хэд удаа явчлаа. Нэг хөвсгөл далаагийн өнгөрсөн зам бол хөвсгөл далааг тойроод аялсан шүү дээ. Бас маш олон групп хүмүүсийг яагаад тэр хүмүүс одоо маш гоё биш шүү дээ. Нөгөө гадаад дотоод аялахгүй зөвхөн Монголда Монголынхаа байгалыг дээр морь унаад хадлын явдлаар ингээд жинхэнэ экстрем Монгол морьтойгоо Монголынхаа байгаль нутгийг үзнэ гэдэг агуу гэдгийг одоо маш их гоёор харуулж байгаа л та. Би ч гэсэндээ та хэдий чин тэр аяллаа чин дараа 8 нуурын морин хилд явж одоо аялалд их дуртай боллоо шүү дээ. Гэх мэтчлийн бодит үрдэнгүүд байж байна. Энэ өнөр хөгжсөн шүү морин аялал. Тэгэхээр ялчгүй та дээр санс одоо хүмүүсийг сэрэж чадсан байхгүй юу? Тэрийг бас тодтогч өгөхийг хүсэж байсан. За тэгээ ингээд өөрөө багасаа эмээ өдрөөс хөдөөний хөвтгээд олон жил морины зураг авчтай. Тэгээ нөгөө алтны дэрэгт гуй шарлна гэдэг юм уу? Ингээд моринд өөрөө ихгүй л дурладаг шээ тий. Тэгээ морь бол одоо хууч дэрэгтээ бол энэ хизэж гарч чадахгүй. Ер нь хар тамхинаас илүү донтуулдаг зүйл гэдэг ингээд дэр. Хүмүүсээ сураг ажиг тавихлаар ер нь надаас бусна бүгдээр морь үйдэг юм биш үү лээ. Та гамболд уяажийнхаа хувьд ер нь ямар амжилт үзүүлдэг юм болоо? Ямар хурдан хөлгүүдийг уйсаадаг вэ гэдэг асуултаар. Гэхдээ нэг айхтар одоо ойцаагаад нэг айхтар юу яасан байхгүй. Ер нь бол яг бас нэг морины сүүл богоол явж байгаа. Тэ манай дүүнер бас нэг ард маань бас баг хамт олон байдаг. Дүүнер байна, уяач туслах дүүнер байна. Бас нэг хитэн одоо ер нь яг энэ моринд олон жил явсных олон сайхан тад манлаа уяач нар олон сайхан одоо ганц нэг одоо үнэхээр үнэн сэтгэлээсээ бэлэг болгон өгсөн байдий. Тэгээд одоо олон сайхан буянтай хүний буянаар бас сайхан адуутай болцсон. Одоо тэрийг одоо бас нэг ер нь бол нэг хамгийн гоё наадам сумын наадам гэхээр хаяа нэг сумын наадам матанд оролдож байгаа. Тий. Ичний характер үүртэй тий. Гүд их олонгүй. Зөвхөн гэдэм бага. Тий. За тэгээд энэ удаагийнхаа ярилцлагыг бас энэ хүрээд өндөрлөе. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Монголын одоо гайхамшиг турдан хөдөлгүүдийг мөнхлөхийн ажилд нь өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээ мөн одоо яг гамболтын гэсэн тийм одоо бас фото альбом морины яг юм шигшмэл гой зургуудаар фото альбом гараасаа гэж хүлээж байгаа. Би ганцаараа ш нэлээ олон хүн тийм хүлээлт авах гэж бодож байна. Тэгээ бидний урилгыг хүлээж авч энэ ажлын хажууд завчилж ирсэнд баярлалаа. Морины соёлыг түгээх үйлсэнд амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд өнөөдрийн подкастын харилцаанд оролцсон та бүхэнд бас танай ажилд бас уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Маш сайхан бас бидэнтэй л адилхан бас нэгэн сайхан морныхаа соёлыг түгээж яваа. Сайхан хамт олон та бүхэнд бүгд ажлын амжилт хүсье. За баярлалаа. За болоог байгаа. Одоо бэлэг өгнө. За энэ мөнгөн талс тэгээд энэ одоо та бүхэн урд байгаа энэ аяга хийсэн компани маань манай бас зочдод ийм гарын бэлэг өгс. Одоо би энийг бол дотор нь юу байгааг үндэ мэдэхгүй байна. Ингээд ирсэн болохоор энийг заддаг. Очоод тэгээ үзээрэй. За баярлалаа. Мориныхон тэр дундаа ирчүүдэд хэрэгтэй л юу байгаа юм шиг. Энийг бас авах уу? Энэ юу н хэрэгтэй юм биш үү? Тийм байна. Энэ шим мундаг сайхан хэрэгтэй мэдээлэл. За дараагийнх нь одоо би бас морь үйж байгаа юу гэж асуугаад байгаа нь энийг өгөх гээд манай энэ Морьтон адууны имлэг дээрээс нөгөө манлаа эминсан манайтай хамтарч ажилладаг бүх зочдод маань ингээд гарын бэлэг өгдөг. Тамирын шар адууны сироп шүү дээ тамирын. Карн байна. Энд бас тий. Наадах чинь болохоор нөгөө маш олон давуу талуудтай юм байлээ. Энэ сая орцсон хүмүүс бол ингээд өөний чинь нэстэ адууны юунд аягүй сайн юутаач тэгээд хэлээд байдаг. Тий, манайхан нийтлэг хэрэгэлдэг баг шүү энэ. Тамирын шар гэж юм асуугаад нийтлэг хэрэгэлдэг энэ сайхан хаа энэ хэрэгжилж ирсэн баг. Адууны хоол боловсруулах хэрэгтэн системийн хэвийн үйл ажиллагааг хангах хамгийн чухал нөлөөт юм бэл. Тэгээд цагаан мөгөөсөө болон уушгины үргэлжлээс урьдчилан сэргийлдэг судасны үеийн хотын чанарыг одоо сайжруулдаг
хүч тамирыг тогтоодог. Ходоод гэсэн бүрхүүл үүсгэж эмгэг шархлаа үүсгэж үргэлжлэн сэргийлдэг ийм юутай. За карна. За. Захад байгаа. Хэд байгаа. Дараагийнх нь болохоор энэ шингэн нөхөгч хуурай тусал гээд энэ маш олон эрдэс бүтсэн. Нөгөө яг нөгөө морь шороо итчлээ гэдэг тийм тий. Мод чулуу яагаад байна гэ тэр үед одоо тийм дутаг эрдсийн дутагдлыг нөхдөг юм шиг. Эрдсийн дутагдлогтой. Энэ бол маш хэрэгтэй юм билээ. Ер нь ингээд TRM-ийн бүтээгдэхүүнүүд чанартай дээрээс нь одоо юу ийм. За баярлалаа. Морьтун монголчуудын мөнхийн амгшил Тодмагна подкаст. Морьтны төв соёлыг түгээгч түүч хэлэгчдэд зориулсан 7 хоног тутмын подкаст.